Сайн байцгаана хүүхдүүдээ. Өнгөрсөн хичээлдээ та бүхэндээ 2024 оны A хэлбэрийн 1 оноотой эхний 8 бодлогын бодолтыг харуулсан тийм ээ. Одоо 2 оноотой дараагийн 8 бодлогыг яах вэ? Бодолтыг харуулъя. За 9-р бодлого байна. Химийн лабораторид байгаа нэг ширхэг бодисын жин нь 5-ыг үржих нь хасах 10-ын хасах 7 зэрэгт бол 3000 ширхэг ийм бодисын нийт чинь олоорой гэсэн байна. За бодолтыг харъя. За нэг ширхэг нь 10-ыг үржих нь 5-ыг үржих нь 10-ыг хасах 7 зэрэгт юм бол тэгвэл 3000 ширхэг нь хэд вэ гэхээр 3000-аараа яаж үржүүлчихнэ. За 3000 гэдэг маань бол өөрөө 3-ыг үржих нь 10-ын 3 зэрэгт гэсэн үг шүү дээ. Тэгэхээр эндээс 5 3 2-ыг үржүүлээ 15-ыг үржих нь 10-ын суурьуд нь зэргүүд үржиж байгаа зэргүүдийн хооронд нь яах нэмлээ. Тэгэхээр хастлаа дээр 3-ыг нэмлээ 15-ыг үржих нь 10-ын хасах 4 зэрэгт буюу 15-ыг хуваах нь 100000 хувь тарах нэ. За эндээс авах юм бол 0 100000-ны 15 буюу манай хариу D хариу болж байгаа нэ. За дараагийн бодлого 10 дугаар бодлогыг харъя. Цөмөрөө 360-ын 24-ний 5 хэсэг нь x тооны 8-ны 5-тай тэнцүү бол x тоог болоорой. За бодлого эхлээ ойлгоё. 360-ын 24-ний 5 хэсэг гэдэг маань 360-аа 24-т хуваагаад 5-аар үржүүлсэн хэсэг гэдэг нэг тоо гарах нэ дээ. За тэр тоо нь харин x гэдэг тоог 8 хуваагаад 5-аар үржүүлсэнтэй яах нь тэнцүү бас нэг хэсэг гарах нэ дээ. Энэ хоёр хэсгүүд хоорондоо яах нь тэнцүү бол x тоог болоорой гэж ойлгох нь. За тэгэхээр 360-гаа 24-т байгаа 5-аар үржүүлбэл 360 24 2 маань яах нь 6 хуваагдаад дахиад яах нь 64 2 маань 4-т хуваагдаад 15-ыг үржих нь 5 буюу 75 гарах нэ. Тэгэхээр 360-ны 24-ний 5 хэсэг нь 75-тай яах нь тэнцүү юм байна. За тэгвэл x тооны 8-ны 5 хэсэг гэхээр x тоогоо 8 хуваагаад 5-аар үржүүлсэн нь нөгөө дээдлийн 75-тай юмар яах нь тэнцүү. Эндээс x-ийг олохын тулд 75-аараа 8 үржүүлээд 5-д яах нь хуваачна. Эндээс 75 5 2 маань яах нь хураагдангууд 15-ыг үржих нь 8 нь буюу x тэнцүү 120 гарах нэ. Инхээр x тэнцүү 120 буюу манай хариу E хариу гарах нэ. За 11 дугаар бодлогыг харъя. Энэ илэрхийллийг хэлбэрчлээрэй гэж. За үйлдлийн дараалал бодъё. Эхний үйлдэл мэдээж зэрэг үржих байхаа боддог. За эхний үржих үйлдэлээ бодъё. За үржих үйлдэлийнхаа харангууд хамгийн ихний бутархаа маань бол x квадратын нэг 3x буюу эндээс x-ийг хаалтнаас оржуулах нь хүртрээс нь. Харин хуваар маань бол бидний мэдэх нөгөө x квадратаас хасах нь 4 2-ын квадрат буюу нөгөө хосмог бай тээ. X-ийг тэгэхээр эндээс үржүүлэх юм бол x-с нь 2 x-дэрнийх нь 2-ны x-ийг үржих нь x-с нь 3 боллоо. Энийг тэр хойдлын бутархаа x-дээр нэмэх нь 3-аар бүхлээр нь хаалтаар томоор нь хураа тээ. Харин хойдлын бутархаа хуваар нь уртын бутархаа хаалтнаас сургасан ерхий үржүүлсэн x-тэй яаж хураагдаад үлдэгдэл маань x-с хасах нь 2-ны x-дээр нэмэх нь 3 үлдлээ. За 2 дугаар үлдэл маань бол энэ анхны үржүүрээ яах нь хасах хэрэгтэй тийм ээ. За тэгэхээр x-с нь 2 дээр нэмэх нь 2-оос 2-ны x-дээр нэмэх нь 3-аас хасах нь 2x-дээр нэмэх нь хасах нь 4-ний x-дээр нэмэх нь 3 бол таах нь. За хойдлын бутархаахаа хуваараас нь 2 гэдэг үржигдхэн гаргах юм бол хуваар ижил хуваар гэх юм байна тийм. Ижил хуваараа эхний бутархаатаа 2 гэдэг тоогоор яах нь өгөх нэ. За ингээд өгөнгөд ижил хуваартай болчихно. Тэгэхээр 2x-дээр нэмэх нь 6-аас хасах нь ерөнхий тэмдэг байгаа анзаарах хэрэгтэй тийм. Тэгэхээр x-дээр нэмэх нь 3 маань урдаа ерөнхий хасах тэмдэг авахаараа x-с нь 3 болох нь. Эндээс үзэх юм бол 2x-с x-ийг хаслаа x 3 6-аас 3-ыг хаслаа 3 буюу 2-ыг үржих нь x-с нь 2-ны x-дээр нэмэх нь 3 буюу манай хариу А хариу гарах нэ. За дараагийн бодлого 12 дугаар бодлого. За зураг төгсөн байна. За энэ хажуудлын зураг төгсөн байна. За ABC гурвалжны AN медиан байна. Тэ суурэ талуу очив тэ. BM бас медиан байна. Тэ AC суурэ талан яах нь хувааж байна. AN 12 BN AN 9 BN 12 байх медиануудын перпендикуляр бол хоорондоо перпендикуляр огтлсон тэ. Огтлын цэгийн OZ болох бөгөөд ON CM гэсэн тэр нэг 4 өнцөг үүсэж байна те. Энэ талбайг яах нь олоорой гэсэн бодлоо. За бодлогын харъя. Гурвалжны 3 медиан огтлын цэгээрээ оройгоосоо 2-1 харьцаатай яах нь хуваагдана. Жишээлбэл цөмөрөө AN медиан маань огтлын цэг O-гоос хүртлээ А, О
ОН туршихад 2-1 харьцаатай байдаг нэ. За тэгвэл АО-го 2x ОН x гэх юм бол нийт медианы маань 2x-тэй нэмэх x буюу 3x маань 9-тэй тэнцүү өгсөн байх нэ. Эндээс x тэнцүү яах нь 3 гарах нь. Тэгэхээр x маань бол ОН гэсэн үг шүү дээ. ОН маань 3 харин ОА маань яах нь 6 байх нэ. За мөн өмнөх 20 цэгээс яах нь 2-1 гэдэг маань мөн B медиан дээр ч гэсэн биелэн буюу ОБ ОН туухад 2-1 буюу нийт медиана 2А дээр нэмэх нь А буюу 12 тэнцүү гэж үзье. Эндээс 3А маань 12 буюу ОБ медиан маань яах нь А маань 4 гарснаар 8 болох нэ. За тэгвэл одоо бидний нэг гурвалжийг харах хэрэгтэй тийм ээ. А, О, Б гэдэг гурвалж маань тэгшинц гурвалж байгаа тийм ээ. За мөн энд маань гурвалж 3 медиатай байдаг ш тийм ээ. За тэгвэл С оройгоос бас дахиад медиан татаж болно. Тэгэхээр энэ гурвалж маань одоо жишээлбэл С оройгоос одоо ингээд медиан татъя тийм ингээд оозгээд арил. Тэгэхээр нийт 6 гурвалжинд хуваагдчихна гурвалж байна. Тэгэхээр гурвалжин 3 медианы огтлын цэгээрээ 6 тэнцүү талтай гурвалжинд яах нь хуваагддаг. Яагаад гэвэл суурьуд нь яах нь тэнцүү гардаг тийм. Тэгэхээр манай А, О, Б энэ тэгшинц гурвалж маань нөгөө медианытай огтлоор үүссэн 2 ширхэг гурвалжны талбайтай яах нь тэнцүү гарах нь. Тэгэхээр энэ тэгшинц гурвалжны талбайг болоход айгүй амархан шүү тийм ээ. 2 катет буюу тэгшинцийг үүсгэж байгаа хоёр талын үржүүрийг 2-т хуваачна. Тэгэхээр сая тэгшинцтэй үүсгэж байгаа хоёр талбай АО 6, ОБ 8 гэж олцсон чинь 6-ыг 8-аар үржлээ 2 туваангууд нөгөө тэгшинц гурвалжийн маань талбай 24. Энэ бол энэ 6 медианы тогтлоо үүссэн 6 гурвалжны 2-той нь яах нь тэнцүү. Бас нөгөө талаас хэлэх юм бол О, Н, С, М гэх бидний олох гэдэг дөрвөн үзэх мөн адил яах нь С оройгоос бусан медианы 2 талд хуваагдаад бас мөн 2 гурвалжинтай яах нь тэнцүү. Тэгэхээр эндээс юу гэж хэлэх вэ? А, О, Б гэсэн гурвалж маань нөгөө бидний олох гэдэг дөрвөн үзэхтэй талбайн толд нь хоорондоо ямар ах нь тэнцүү ах нь тийм. За тэгвэл манай бидний олох байгаа О, М, С, М тавгуулсан дөрвөн үзэхтэй талбай маань 24. Эндээс зөв хариу маань А-г гарах нэ. За 13 дугаар бодлогыг харъя зөвмөрөө. Танкс альба нь хасах өгсөн. Харин альба маань 90-180 градус. 90-180 градус гэдэг чинь 2 дугаар мөч байгаа тийм. Тэгвэл косинусыг болоорой. Косинус 2 дугаар мөчт маань л яах нь хасах гэдэгтэй. Тэгэхээр эндээс бол хасах тэмдэггүй хариунууд буюу А, Б гэдэг хариу бол яасан шахах нь дугуулж болохгүй ах нь тийм ээ. За тэгвэл одоо хасах тэмдэгтэй С, Д, Е-г аль нь вэ гэсэн асуулт байна. За үндсэн адилтгад гэдгийг та бүхэн хичээл дээр үзсэн байгаа тийм. Нэг дээр нэмэх нь танкс квадрат альба, нэгийг хуваах нь косинус квадрат альбатай яах нь тэнцүү. Энд байгаа танкс альбаг маань хасах нэг өгсөн байна тийм. Хасах нэг квадрат нь хэрэг 1. Эндээс нэгийг хуваах нь косинус квадрат альба маань 2-той тэнцүү буюу косинус квадрат альба маань 2-ны тэнцүү. Эндээс тэгш зэргийн язгуур авах юм бол косинус альба маань нэмэх хасах язгуудаар 2-1. За тэгэхээр хуваарьт байгаа 90-аас чөлөөлөх нь язгуудаар 2-оор үржүүлээд хуваагаад өгөх юм бол косинус альба маань 2-ны язгуудаар 2. Гэхдээ хасахыг авсан. Яагаад вэ гэх юм бол альба маань 2 дугаар мөч учраас нь хасах хэрэгтэй. Эндээс манай хариу С хариу маань зөв байх нэ. За 14 дугаар бодлого харъя. За 14 дугаар бодлого маань координатын хавтгад А, Б, С гэдэг 3 цаг өгсөн тийм. Нэг шулуун дээр оршихвол А цагийг олоорой. За нэг шулуун дээр оршино гэдэг чинь одоо энэ 3 зэг аль нь ч дундаа оршсон байж яах нь болно. Энийг зайн аргаар бодож болно. Өшөө бас ингэж болно. А, Б нь 2 цэгийг дайрсан агуулсан шулууны налалт нь Б, С шулууныг агуулсан налалтууд хоорондоо яах тэнцүү гарах юм бол энэ нэг шулуунд оршино. Хэрэв өөр гарах юм бол тэнцүү биш байх юм бол энэ 3 цэг нэг шулуун дээр оршиж чадахгүй. За ингэж А, Б налалтыг олъё. Налалтыг олохдоо Y-гээс нь Y-г хасаад хуваах нь X-ээс нь X-ийг хасдаг тийм. Гэхдээ байрыг сольжлохгүй. За одоо би энд яаж хассан бэ гэх юм бол А цэгээс нь Б цэгийг хассан. А цэгийн хасах 2-оос хасах нь Б цэгийн Y болох 4-ийг хаслаа. Тэнцүү А цэгийн хасах 5-аас хасах нь Б цэгийн X болох 5-ыг хаслаа. Эндээс КБ АБ шулууны маань налалт маань 5-ны 3 гарлаа. За тэгвэл энэ мөн адил BC шулууны налалтыг дээрх томьёоны дагуу Y-гээс нь Y-г нь X-ээс нь X-ийг аваад харьцууллаа. Тэгэхээр А-гаас 5-ыг хассан, 4-ийг харсан
хуваах нь 2-оос 5 гарсан харьцаатай тэнцүү буюу BC шулууны лалт маань А-гаас хасах нь 4-ийг байх нь хасах 3. Тэгэхээр энэ гарсан хоёр налдууд хоорондоо ямарх нь тэнцүү гэж ярих нь тийм. За эндээсээ мөн пропорцоор үржүүлчих юм бол хасах ёс маань 5А-гаас хасах нь 2-тэй тэнцүү. Эндээс А-гаа олбол яах нь 2.2 буюу манай хариу D хариу гарах нь. За 15 дугаар бодлогын харьяа зөмөрөө 15 дугаар бодлого маань интеграл тодорхой интеграл байд тийм 1-ээс 8 хэлтэй dx-ийг хуваах нь язгуур дээр 3x-тэй нэмэх нь 1 гэсэн интегралыг бодъё. За энэ интегралыг бодохдоо орлуулгын арга ашиглая. Олон арга байгаа тийм ээ. За орлуулгын аргынхаа хувьар юу гэж орлуулахыг бол 3x-тэй нэмэх нь 1-ийг y-гээ орлуулчих. Хоёр талаас нь дифференциал буюу уламжлалаа авчих. Тэр 3x-ийн уламжлал бол 3, югаар уламжлалын dx тэнцүү, y-ийн уламжлал 1 буюу югаар уламжлал dy. Эндээс dx тэнцүү яах нь dy-ийг хуваах нь 3 боллоо. За тэгэхээр орлуулгын аргыг ашиглахад бол интегралийн арталт байгаа x өсгч бүгдийг y-гээр орлуулна. А мөн d доод хэлээ яах нь орлуулж байгаа. За доод хэл маань x тэнцүү 1 байна тийм. За тэгвэл хамгийн анхны орлуулга 3x-тэй нэмэх 1 дээр авчид орлуулъя. Тэгэхээр 1-ийг 3-аар хэмжүүлээд 1 нэмэхээр y тэнцүү 1 буюу 4 буюу доод хэл маань 1-ээс 4 рүү шилжиж яах нь тийм. За дээд хэл маань 8 байна. За мөн адилхан үе орлуулга дээр авчид 3-ыг 8-аар хэмжиж 1-ийг хуваахаар 1-ийг нэмэхээр y маань 25 буюу дээд хэл маань 25. За ингээ орлуулаад бичих юм бол ийм боллоо. За 3 гэдэг маань тогтмолтой учраас уршаа гарч үржигдэнэ. Тэгэхээр d-г хуваах нь 3 гэж байгаа чинь 1-ийг хуваах нь 3-ны 1 гэж ойлгох юм. Тэгээ 3-ны 1 чинь интеграл 4-өөс 25 y-ийн за язгуур гэдэг маань язгуур 2-ны 1 гэсэн үг тийм. Тэгэхээр 1-ийг хуваах нь гэхээр хас зэрэг буюу y-ийн хас 2-ны 1 зэрэг болох. За зэргийн интегралыг авахдаа зэрэг дээр 1-ийг нэмээ гарсан зэрэгт нь хуваадаг. Тэгэхээр хас 2-ны 1 дээр 1-ийг нэмэхээр 2-ны 1 гарсан зэрэг 2-ны 1-т нь яах нь хуваахаар манай уртлын коэффициент маань 3-ны 2-ыг үүсгэх нь y-ийн 2-ны 1 зэрэг. За тэгэхээр интеграл асууж сулуунаас татлаад доор нь 4 дээр нь 25 гэж хэлээ. За тэгэхээр дээд хэлийг л орлоо. 3-ны 2-ыг үржих нь y-ийн гэдгийн оронд 25-ын 2-ны 1-ээс хасах нь доод хэл буюу 4-ний 2-ны 1 гэсэн. 2-ны 1 гэдэг маань язгуур учраас 25-аас 5 4-өөс яах нь 2 гарлаа. 5-аас 3-ыг хаслаа 2-ыг хаслаа 3 3-ны 2-ыг 3-аар үржүүлээ хураагдаад 2 гарлаа. Тэгэхээр манай хариу Е хариу зүг байх нэ. За 14 дугаар бодлогыг харъя. За энэ бодлого маань C вариантын бодлого байгаа. За 16 дугаар бодлого маань z квадратын нэмэх нь 6z нэмэх нь 3 34 тэнцвэртэй гэсэн хуурмаг хэсэг нь y байх z комплекстэй болоорой гэж. За томьёоны аргаар зөмөрөө бодъё. Томьёоны арга гэдэг нь бидний зэнэл зашин дискриминатороо бодно гэсэн үг тийм. За тэгэхээр z-ийн өмнөх коэффициент 6 буюу 6-ын квадрат болсон 4-ийг үржих нь z квадратын өмнөх коэффициент 1 үржих нь сул гишүүн буюу 34 үржүүлээ. За эндээс 36-аас 136 хасаад буюу дискриминант маань хасах 100 гарлаа. За та бүхэн одоо комплекстай үзэж байгаа. За үзээгүй байгаа хүмүүс нь цаашдаа анхаарай. Язгуур дээр хасахтай байж авах нь болохгүй гэдэг маань хуурмаг тоо байж болно. За жишээлбэл томьёоныхаа аргаар үзлээ. Хасах 6 дээр нэмж хасах нь язгуур дээр хасах 100 хуваах нь 2. 100-аас бол язгуураас 10 гарчна. Харин язгуур дээр хасах нэг цөмөрөө яах нь и гэж тэмдэглэсэн тийм ээ. Энийг бол комплекс тооны нэг хуурмаг хэсэг гэж нэрлэдэг байна. Тэгэхээр хасах 6 дээр нэмж хасах 10-ийг хуваах нь 2-ыг 2-ыг тус хүрт нь хуваагаад өгчээ. Хасах 6 3-т 2-т байгаа. Хасах 3 нэмж хасах нь 10-ыг 2-т байгаа 5-ыг болно. За эндээс хуурмаг хэсгээрээ 2 сална. Нэг бол хасах 3-аас хасах нь 5-ыг, нэг бол хасах 3 дээр нэмэх нь 5-ыг гэсэн хариу гарна. Бидний асуулт бол хуурмаг хэсэг нь y-ийг бай гэсэн учраас нөгөө энэ улаанаар тэмдэглэсэн буюу 2 дугаар шийд буюу хасах 3 дээр нэмэх нь 5-ыг маань манай хариу буюу зөв хариу маань B байх нэ.